Эрчэд хүрсүүхэ сургууль цэцэрлэгүүдийн хөл хориогоо 9-р сарын 1-нд хүртэл сунгах сандыг засгийн газрын хуралдааны үеэр гаргалаа. Маргааш энэ асуудлыг улсын онцгой комисс хуралдаж шийдвэрлэнэ. Мөн засгийн газрын хуралдаанаар хилэлцэж шийдвэрлсэн чухал асуудал нь 5 толгойн цахилгаан станцыг төрийн өмчийн хөрөнгөөр барих шийдвэр байлаа. Оюу толгой компани оюу толгойн цахилгаан станцыг 1.1 тэрбум доллараар барих санал гаргаж байсан нь хэрэгжихэд хүндрэл үүсгэж байсан юм. Харин өнөөдөр асуудлыг шийдвэрлэж станцыг 500-600 сая долларт багтаан барихаар болсон байна. 5 толгойн цахилгаан станцын бэлэн болсон техник эдийн засгийн үндэслэл усны болон нүүрс хангамж дэд бүтцийн холболт байгаль орчны судалгааны дэг үндэслээр байршлыг нь өөрчлөхгүйгээр барих боломжтой юм байна. 5 толгойн нүүрсний бүлэг ордыг түшиглэн байгуулах станц 450 мегаваттын хүчин чадалтай байх юм байна. Станц 2024 онд ашиглалтанд орно гэж тооцсон байна. Санхүүжилтийг бол одоо төрөөс босгоно. Зээл янз бүрийн хэлбэрийг бол одоо бид ашигланаа. Өөрө хэлэх юм бол энэ нь одоо оюутлах компани санал болгож байгаа станцын төстөөс бол 30% бага үнээр цахилгааны эрчим хүчний өртгөн 50% хямд байхаар ийм дүр төрх харагдчаа. За хөрөнгө оруулалтаа бол ингээд одоо бидний урьдчилсан тооцоогоор бол 5 жилийн дотор нөхчихнэ. Тэгэхээр энэ станц ашиглалтанд орохоор бол гол хэрэглэгч бол оюутлага байх хэрэгтэй. Оюутлахад бол бид нэр үндсэндээ нэг 170-аас 200 сая долларыг жил бол импорт эрчим хүчин төлж байгаа. Энэ одоо төлбөрөөр тооцоход бол маш богино хугацаанд энэ станцын одоо гаргасан зардлыг нөх боломж байна гэдэг нь харагдчих. Өнөөдрийн засгийн газрын хуралдаанаар сангийн яам, солонгос улсын экспорт импорт банк хооронд байгуулах солонго 1-2 орон сууцны хороолол барих төслийн хөнгөлөлттэй зээлийн хилцээрийн төслийг хилцээд дэмжлээ. Хилцээрт гарын үсэг зурх эрх олгох захирамж гаргахаар тогтсон юм. Солонго 1-2 орон сууцны хороолол нь агаар орчны бохирдлыг бууруулах ажлын нэг хэсэг болж байна. Өнөөдөр прокурорын байгууллагаас мэдээлэл хийж олон нийтийн дунд хүлээлттэй байгаа зарим хэргийн талаар мэдээлэл өглөө.